Бямцагт гишүүний асуултанд хариулахын тулд би гурван юм ялгаж хэлэхээс өөр аргагүй юм шиг байна. Нэгдүгээр, бямцагт гишүүн яг энэ асуудлаар хууль ямар байд юм бэ? Хуулийн асуудал нь юу юм бэ гэж танин мэдхүн шинжтэй асуух гэж байгаа бол танаа бүлэгт бас хуульчид юм уу, хуулийн ажлын хэсэг байдаг байлгүй дээ. Тэр дотоод ажиллаа бол тэрүүгээр асуусан нь илүү зохимжтой шүү дээ. Улсын хурал дээр яг хилцүүлгийн явцад хуулийн лавлага асуухыг хүсэж байгаа бол энэ бол тамгийн газар хийдэг ажлаа. Хин нэгэн улсын хурлын гишүүн хийдэггүй. Зүгээр миний хувийн бодлыг юм уу, эсвэл байнгын орон дээр энэ асуудал яаж яригдсан үгүй гэж асууж байгаа бол энэ дээр бол харин хариулж болно. Байнгын орон дээр бол энэ тухай бол яригдаагүй. Хуулийн зөрчил юм уу, эсвэл энэ асуудал ямар байр суурьтай байна гэж зүгээр хувь гишүүнийн байр суурийг асууж байгаа бол эхний асуудал дээр завсарлаг авах эрхтэй эрэхгүй тухайн асуудал дээр бол биднес бол энэ хуулийн зөрчлөөр нэг бол арилгах хэрэгтэй гэж би өөдөө үздэг. Үнэхээр хуулинд тодорхой хугацаа заасан байгаа асуудлыг шийдэхин тулд нөгөө талд нь бас хуулиар завсарлаг авах эрхтэй гэж заасан байгаа энэ хоёр хууль зарим тохиолдолд бол зөрчилдөх нөхцөл байдал үүсдэг. За энийг шийдэхдээ аль нэгний шууд бүрэн 100% үгүйсэх байдлаар шийдэх бол бас цохимжгүй байж магадгүй. Завсарлаг авах эрхийг огт эрэхгүй гэж бичих бол бас нэг талдаа энэ бол Улсын хурлдах бүлгийн намын бүлгийн эрхийг хязгаарласан тийм зохицуулт шууд болчих магадгүй. Харин тодорхой хуулийн хугацаатай асуудал дээр завсарлаг авахдаа тэр хуулийн хугацаанд дотор завсарлагыг өгнөө эсвэл авна гэдэг зохицуулт хийж өгвөл саяны энэ хууль хоорондын зөрчил өөрөө нөхцөл байдлын зөрчил өөрөө арилгах магадaltaй. Тухайлбал 7 хоног гээд асуудлыг шийднэ гэж байж байхад тэр 7 хоног дотор шийдэхдээ 3 хоног юм байна уу, 2 хоног юм байна уу, 5 хоног юм байна уу завсарлаг авах байдлаар тэр 7 хоногоос нь давхгүйгээр завсарлаг авах эрхээ идэх гэдэг бол бас байж болох хуйлбар. Энэ бол улсын хурлын тухай хууль, дэгийн хууль хоёрын зөрчил, хуулийн адилхан хууль учраас одоо аль нь чухал байхаа гэж би бол хэлж мэдэхгүй байна. Бусад улс орнуудад бол парламентын хууль байгаад дэгээ бол дөрмөр үе тогтоолоор шийдсэн юм билээ. Хууль биш. Тэгэхээр парламентын хууль нь суурь шинжтэй, дэг нь бол тухайн парламентын бүрийн эрхийн хугацаанд өөрсдөө шийдэх тийм эрх мэдэлтэй байдаг. Манад бол хуулийг нь хууль болгоод тавьчихдаг учраас хууль хоорондын зөрчил болж байгаа гэдэг нь бас энэ завсар анзаарах биз. Хоёр дахь асуудал дээр нь болохоор үнэхээр хууль санаачлах эрхийг бол огт хязгаарлаагүй. Санаачилсан асуудлаа улсын хурлаар хилцүүлнэ гэдэг бол тэр хууль санаачилсан хүмүүсийн эрхийн асуудал биш. Тухайн хилцүүлэгт орж байгаа бусад гишүүдийн эрхийн асуудал бас. Тийм учраас энэ дээр бол бас тодорхой зохицуулт хийх ёстой. Хууль санаачлах асуудлыг эхлүүлэх бол нэг хэрэг. Эхлүүлсэн асуудлаа хилцүүлэхгүй байх, эсвэл эхлүүлсэн асуудлаараа улсын хурлын хэн үйл ажиллагааг тасалдуулах гэдэг бол өөр хэрэг. Тийм учраас энэ дээр бол хуулийн зөрчил гарах гэхээс илүүтэйгээр илүү хуулийг болсонгүй болох гэдэг асуудал нь бол энэ асуудал дээр хөндөгдөх баха. Зүгээр улсын хурлын гишүүд гэдэг дээр жоохон зовлон гарах бах. Бусад улсын орнуудын парламентд бол улсын хурлын гишүүдээс бусад этгээдийг санаачилсан асуудлаараа улсын хурл дээр ирж, эсвэл дуудагдсан үед ирж асуудлаа хөндөхгүй бол парламентыг үл хөндсөн гэж хариуцлага тооцсон юм бэл. Зөвхөн улсын хурлын гишүүд өөрөө парламентын өөрийнх нь нэг хэд ис учраас өөрсдөө санаачилсан асуудлаар ирэхгүй байх гэдэг энэ асуудал дээр бол харин нөгөө хариуцлага дэгийг улсын хурлын үйл ажиллагаа хэвэн явуулах гэдэг дээр хариуцлагын асуудал нь ямар байх, санаачилсан асуудлыг нь тэгвэл энэ нь өөрөө хилцэгдэхгүй байх гэдэг бол өөрөө энэ бол болгын л хувилбар. Тийм учраас улсын хурл олгохоор энийг яаж